Намайг хүргэж өгч байгаа юм чи. Тэгээ намайг хүргэж өгч байгаа юм Андгаа. Одоо цаг 8:38 минут болж байна. Бид нар манай академи руу явж байна. Намайг хүргэж өгч байна. Манай академик өнөөдөр SAT-ийнхээ шалгалтыг өгчөөд ууланд гарч байгаа. Say hi. Бид нар ингээд ирсэн чинь манай академи хаалттай. Тэгээд жийс сууж байна. Миний өнөөдрийн влог амжилттай болох уу болох. Өсрийн царайтай очиж влог үргэлжлүүлж чадахгүй. Одоо манай үйлдвэрлэлээ шалгалт бараг эхлэж байна. Hi гэж хэлээрэй. Hello. Өнөөдрийн зорилго бол математик дээрээ 700-аас дээш авах, ядаж 700 авах. За, our SAT mock is done. Бид нар одоо юм идэж байна. Our makeup looks like this right now. Би makeup уу. Тийм ямар хөөрхөн юм. Манайхан таагаарай, бид нар одоо хаашаа явж байна вэ? Тан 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 тан. Бараг мэдэхгүй. Бид нар одоо Волейбол хийж байна. Үгүй мөн тэрнээс өмнө дахиад нэг газар байгаа. Тэрнээс өмнө хоёр газар байгаа. Нэг нь болохоор бид нар Богд уул дээр очиод идэх юм авна. Хоёр дахь нь болохоор одоо энэ хүнд юмнуудаа тавих газар. Манай Цэма. Say hi, Цэма. I don't answer to that name, bro. Please say hi. Зэлэнгэ. Энэ хараа life saver. Би одоо ингээ хар болно доо. What's this? Сэрэ. Сэрэгээр яаж байгаа? Дэлгүүрт авчир ирсэн. Аа за. Оо дэлгүүрч юу хийж байгаа юм бол? Ундаа авъя. Авъя. Хэн зүгэндээ хин. Юу? Чи чи юм уу? Уг нь надад бүгдийг л өгнө өстэй. Аа тийм үү? Аа. Гарьдыгаа хүлээсэн бол хэдүүлээ бүр ч мах байсан юм шүү. Hi. Уургүй зүгээр би бол зүгээр MacBook л үлдэм байна. Миний зүг бүр аймар хүнд лээ. Би бүр яг цэмпүү ууж яг уйлах байлээ. Надад Би бас устаа. Тийм үү? Би бол За, бид нэрээ snack юм болсон байна. Нээрээ л гоё зарим шүү. Oh guys. Миний хуваа. Бид нар одоо автобусаа хүлээж байна. Энэ мөн үү? Биш үү? Тэгээ Сувдаа нэг ийм юм гаргаж ирсэн зүрхнээсээ. Зайс илүү гаргасан. Аа, зайс илүү. Аа. За тэгээд тойроод явчихдаг үү тэгээд суусан. Hi. Hi, hi. So we're in the bus. Тэгээд За, зогсож байгаа. Зүрхэж шаасан шүү. Мөн лөө мөн. Одоо өөрөө ярьж байгаа. Бид өнөөдөр гаргаж 21. 22. 24. За, одоо чи миний бичлэгэнд хэлээ шүү заяа. За, how was your SAT? 100. You 100. 100 points. За, бид нар ингээд дээшээгээ гарах гээд баг багаараа болоод тэгээд манай flag болохоор юм байна. Тэгээ бидний нэр юу вэ? Fire. Fire. Fire, fire. Burn so bright. За, what's our chant? За, миний Яа, би мартчихжээ. Fire, fire, burn so bright. Аа тийм. We're cooking, they are Y'all are cooked. Ah, y'all are cooked. 10 жилийн намайг 10 жилтэй байхдаа байсан. Дэгвэгч наашаа хардаа. Аа. Ингээ дивжаа дивжаа. So one more. Байж рекорд хий. Манай хэдэн хүн гараагүй байгаа? Хоёр хүн. Хоёр хүн л гараагүй байгаа. Яна! Манай багийнхан сая гараад ирсэн. Одоо ингээ нэг юм нүхээр нэг л хүн гарна гэсэн заяа. And it was super hard. Бид нар бүр аймар гэмтэж мэмтсэн шүү дээ. Vlog юм уу те? Yes. Say hi. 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 Өөр манай багийн гэмтсэн хүн хаана вэ? Нэр төрөө боддоггүй. За, чиний гарыг харъя. Йой. Дараа нь ийм аймар болсон. Түрүү авирах байгаа юм боллоо. Багийнхаа төлөө аймар хичээлтэй. Гэхдээ яг манай баг амжилттай тоглолоо. Yes. Oh яа. Okay, here's our lunch. Бидний авчирсан хоол байна. Хийгээд шүү. Оо, минийх тас. Миний утас ер нь хаана? Шүү. Аа, чи морь Хүүс гоё байлгаа. За, за. Ой, За ой, алан шүү. Бэр алан шүү. Ой. Ой, тэнүү тэнүү тэнүү. Чи заан зогсоо. За боо боо. Чи ямар аймар. Ой, чи авсан ой. А, багш имэйл байна уу? Бидний purpose болохоор ингээд ийм тугаа аюулгүй байх хэрэгтэй байсан байхгүй юу. Тэгээд эсрэг багийнхнаас хамгаалах хэрэгтэй байсан чинь яг үнэндээ эсрэг багийнхан биш, багш нар манай. Тэгээд одоо бид нар ингээд шийдвэр биелүүлж байна. Үгүй гэхдээ юу тугаа алдаагүй баг байгаа мó? Бүгдээрээ л тугаа алдсан юм. Чи юу идэж байгаа? Тэр манай Просто хүүхэд насны том дурсан. Одоо тэгээ наа бага байхад аймар cool kid-үүд ингэж түүхээр мэддэг байсан. Одоо чи cool kid юм уу? Тэгээ баян хүүхдүүд том гоё мэддэг. Хамгийн урд уялаа. Хамгийн урд уялаа. Бэчи бэчи. Нэг хоёр алхмын хойно зайтай шүү дээ. Яа даа бэ оо. Зогс чи. Чаран. Чаран. Танайх тоглоо юм уу? Oh my God. Thank you. We are free now. Free from the slavery. Yes. And I loved how we did not go to the top of the mountain. Миний үс ингээд наранд аймар өөр өнгөтэй харагдаад байгаа. Улаан уу? Тийм, нэг юм өнгөтэй. Будуулчихсан мэт. Аха, будуулчихсан. Будуулч хараад л. Гоё дуу тавь. Чи ямар мэдрэмжгүй гэнэ. Үгүй аймар мэдэхгүй гэсэн чи аймар мэдрэмжгүй болгочихсон. Йоо ёо ёо ёо. Хаашаа билээ? Доош шүү дээ. Шууд доош. Тийм үү? Яа, юм гоё моментуудыг бичихийн тулд заавал 24 7 камераас л тийж хэрэгтэй. Тийм шүү дээ. Say hi. Hello, I love myself and I'm going to ruin somebody's life in a few minutes. Who? A rapist. Okay, аймар эрсдэлтэй алхам хийж энэ дээр явж байхдаа утсаараа бичлэг хийх гэж байна. За, би үсэрч чаднаа. I need to rephrase. За, танахаараа тэгээд хамгийн I had 2 years of happy marriage with her. We've been married for 10 years. But only two of those were happy. So no you can learn. Let's see how much. KFC идэж байна. Яг зөв. Чи юу авах гэж байна? Зингер тэгээ ундаа. Бид нар тэнүүнийг тамлаж байна. Асуултаа бөмбөгдөөд байх юм аа. Бид нар ингээ жоохон мэдэхгүй эрэгтэй хүнээс жоохон зөвлөгөө сонсох гэсэн чинь энэ бүр юу ч хэлдэггүй бүр. За, ингээд миний ууланд гардаг влогийг дууссан дуустал нь үзсэнд баярлалаа. Тэгээд би ойрд сүүлийн хэдэн бичлэгэн дээр ерөөсөө ингэж баяртай баяртай гэж хэлээгүй дуусгасан гэдгээ анзаарлаа. Би одоо ингээд хэлэх гээд зогсож байна. Аа, миний бичлэгийг энэ хүртэл үзсэнд баярлалаа. Надтай зөв тэнэгтсэнд баярлалаа. Тэгээд намайг тэгээд та нар юу хийх юм мэдэж байгаа сте. Like дараад, subscribe дараад, comment бичээрэй because I love reading comments. Аа, нээрээ тийм. За, би та нарт одоо аймар гоё юм харуулъя за юу. Энэ бичлэгийг үзээрэй. За, ийм тоглоомтой болмоор байвал за юу. Найз руу бичээрэй. Манай найз ийм тоглоом зарж байгаа. Тэгээд өөртөө авсан ч болно, дүүдээ авсан ч болно. Тэгээд нэг нь 15 мянга гэж байгаа. За, энэ тоглоомын эхний давуу тал нь болохоор аймар хөөрхөн за юу. Цэнэглэгддэг болохоор батарей ерөөсөө шаардлагагүй. Хоёр дахь нь болохоор аймар хөөрхөн хөөрхөн дизайнтай. Та нар энэ баавгайг мэдэх л хэлбүү дээ тий. Яг тийм. Тэгээд гурав дахь нь болохоор тоглоход аймар хөгжилтэй like хүн болгонд байдаггүй. Тэгээ за нэг иймэрхүү юм даа. Бичлэгээ хийж дуусчаад одоо ингээ би унтлаа. За баяртай.. Кино шиг, хоолой чинь яг л дуу шиг. Чи бол жинхэнэ үзэсгэлэн гоо, бусд нь яг түн шиг. Чам шиг охиныг алдах юм бол хайрын. Заавал.